طيب يا ده. يا الله ربنا يرحمه. تنورني بايس تقدر تسخر يا بايس تخي. مين ده بابونا يا ماما؟ Сайн байцгаана уу их мөндөд үзэгчтэй. Би гамбат бэлэг санах гэж байна. Тэг урж идэр нөгөө сторийн дээрээ гоё бэлгийн санаагаа хуваалцараа гэсэн мессежтэй тэг гэсэн чинь хүмүүс амс төрсик амс гар утас утасны кейс өнөртөө ус тэлээ 5.1 хувц хэмдэрч байгаа бэлэг цаасаа тэгээ бас өөрч хөглөв гэсэн мэлээ. Барил барилгын багаж хэрэгсэл бас зүгээр өөрөх нь хэрэгтэй юм хоббиний юм гэт зөндө хариултад ирсэн. Тэгээ би бодожогоод ер нь нэрэ барилгын багаж хэрэгсэл тиймэрхүү юм байл бас зүгээр ч юм уу урд нь тийм өгж байгаагүй мэн гэж бодоод гэсэн чи манай гэрийн харилцаа импрешн гэдэг төр байдгийг олж мэдээд ийшээ өнөөдөр ямарчсан орж үзье гэд ирсэн. Гэсэн чинь бүр ороо төөрөөд уулна ингээд би ганцаараа бэлгийн сонгочоод орой ингээд боож баглаад surprise бэрэ гэж бодсоохгүй юу. Гэсэн чи үнэхээр төөрөлдөөд сонгоод ичихгүйгээ хэцээсэн. Тэгэхээр гамбараар арсан чи гамбаар хавж ахран чигээс ороод ирээдээ харин ингээд чан бэлэг авч өгөх гэсэн юм аа чи өөрөө сонгоод авчвал зүгээр юм байна гэд туудсан чи хүрээд ирсэн. Тэгээд бас бэлгээ сонгож байгаа үйл явцыгаа та хэдтэй бас хуваалцъя гэж бодлоо. Яагаад тэр урж идэний сторийн дээр сарилтуудын хуваалцараа гэд хүмүүс агай хөвчсөн юм байна болохоор та хэдтэй бас санаа өгөх маягаар ингээд оруулчаа. Ерөөсөл болтнууд бол төрөл төрлөөр байгаа зүйс. Энэ нөгөө нэг машин нэмийг санал болгоодсан. Энэ гот бод аим гостой. Энэ ара энэ готлыг хардаа. Хөө миний гарыг хараа. Энэ дүүний готлын ажлын готл юм уу? Энэ нөгөө үйл дөө хасах 40 40 60 градус хараа. Аа. Гэт юм уу? Шайна шүү. Хасах 100 градус та. Аа готл юм уу? Тоос сурагч хүртэл байд юм л шүү. Тэгээ машинаас тоос сурагч байдаг гэсэн. Аа нөгөө даралтаа шүшгэж үү? Тийм. Үн гүнгөрө төрөл төрлөрө. Бэдимен. Аа тайлиго. Аа. Маскнут. What is that? Юу вэ? Нохны юм салдаг юм. Хуу юм мөртлөг байт юм шүү дээ. Нэг зүг юм шүү дээ. Юу вэ? Одоо ханы цан цагаан юм гэж байна уу гэдэг. Ава, энэ ава. Ян дүрийн тоо. За, юу сонирхох юм бэ? Аа, тэр юу гэж сонирхож чинь? Би нэг алин дээр бууш юм. Энэ үү? Бууш юм тий. Бууш юм. Юу л усны юм ба. Даралтаа шүштэй бүү да. Аа, за, энэ тэгэл юунд тодорд юм уу? Нөгөө ус нь шууд нөгөө шугамрууга төвийн шугамд таваа. Шууд уу. Жижиг нь бол ер нь төвийн шугамд толдож байгаа. Аа. Нөгөө томууд нь болохоор өөртөө цавнаас ч усаас орчдгийг. Аа. Арай жоохон өндөр том бас бий. Зүг зүг. 2-3 янз байна. Энэ ахын эргэлээний 100 баарын даралтаар шахчихд үлээдэг. Аа, зүг. Энэ бол том. Энэ болохоор том нь болохгүй юу? Хүн дээр хөтлөө. Аа, зүг зүг. Тийм. Бас л яг нөгөө арай жоохон бий зөвхөртэй болгочих жоо. Тийм. А эдгэр нь болохоор яг хаа зүгээр арай яг нөгөө мэдрэлийн зорилт юм миний зорилт. Маш угаалт юм угаалт ч юм уу. Чиний зорилт бол тэр юм болчих жоо. Энэ нөгөө анхны цаа нөгөө тийм юм уу? Кабель бүр лазер тусгалтай юм. Одоо чинь ингээд гүйлгэж байгаад энд нөгөө кабель байна гэдээ олчихсон шүү дээ. Аа за. Та босоо шугам байна гэж мэдх юм бол шууд лазер тусгалтаа тавиад ихсна тэмдэглэгээ хийчих жоо. Тийм л зорилт. А хүндлэн байх юм бол энэ лазераа эргүүлчих жоо. Тийм. Тэгээ хүндлэн шугам байх. Энэ ингээд just өөрөө эргэл. А тэрнээс ч нэг даазар. Наа ч л зөв юм. Энд тэгээд хүчин чадал нь хангалттай байж чадах уу? Гэр ахвал болно. Тэр ямар easy. Тэр нөгөө нэтэр яваад идэг чуршиг чүүн үү тий. Бид үсэр юм. Энэ push ин нөгөө батарейтай юм байна. Хоёроо орно гэдэг юм тий. За за. Энийг даа. Аа тий.
Тэртээ хэрэгтэй юм аахгүй гэж. Сонголтоо хийцэн үү? Сонголтоо хийцэн. Зүгээр бас бошин одоо нөгөө энэ хом загварын манах нөгөө батарейтай юм зүлэг тайрагт маяг юм уу ирсэн л дээ. Бид нар ирээд дуусчаад байгаа юм байна. Үс хамс тайрагт юм мод бургас нөгөө нэр мэдчихсэн ч тийм юм уу илүү төсөөд авах юм байна. Эрчүүд ийш орж ирэл яд бүгс. Одоо жишээ нэг эмэгтэй хүн мейкапын стор руу орсон шиг л юм байна л да. Тийм. Би ч юм нэг аим гоём харуулах нэ шир таараа. Ашир. Айн энэ. Ийм том ингээ бокс. Аа, энэ. Снэ ингээд үнчийн нэг нэг бив шиг. Би бас ийм таа бол гэж боддгийг. Манай гараш. Гараш ингээд олон өнөөдөө ингээ лаас шиг амар. Аа, энэ энэ хараа. Дотор нь байгаа юм тань энэ. Энийг харуулсан юм надаа. Нараа. Ингээд томоо багаж хэрэгсэн ингээд. Аа. Гоё юм аа. Тэ хааш тий. Цэгцтэй ууц тий. Тий. Хэрэглээл буцаагаад. Хэрэглээл буцаага байнад нь хийчихнэ. Бүх төрлийн төлсүүд сарч байна. Тэр биш. Стат миний хон толгойгоо гэж. Ууц зинс таамар юм. Энэ нөгөө нэг ийм тусгай юм төрхрүүд үүдэг тэр бай. Энэ зөндөө юм шүү. А энэ ч нэг янз бүрийн юм тий. Энд данга сторож болчихсон шүү дээ. Нэг зүгээр юм шүү. Өвөг бас ирнэ нэг бас юм хүн тоо бий болчихсон. Энэ бас өөрхтэй юм байна. Нэг юм бас. Арх уучаар чинь чамаа арх уухан. Арх уучаар машин авч хөдлөхөөс үү. Тэгээ ин энд зардгний яаж байгаа юм. Энэ нөгөө юу ихгүй тоо. Уул уурхайн компаниуд гэдэг юм уу, барилгын компаниуд ч өглөө нөгөө хүмүүсээ сефти аюулгүй байдлыг талаас нь шалгах юм бол хүмүүс уус уугүй шалгахгүй бол чи хүний амь нас гэдэг юм үүтэй дээрэддэг болохоор уур уурхай одоо хариуцлагатай компаниуд бол аа нэр юм дээр хэлж байгаа хөөе. Энэ бас ямар хүн малгай толгой хэрэггүй юм хүн яана хэрэггүй малгай хэрэггүй нөгөө нэг усан юм авсан чи нөр нь баясал тодорсон ах юм. Эхлээд орж ирэхдээ амар чухал сарилжсэн чи. Тэр хэрвэлж байгаа хамгийн ихнийх нь реакшн авнаа. Өнөө маргашгүй хэрэгтэй. Тэрэс мөнөөс авах. Үгүй ээ. Хоёр өвөөд нь сонгочих юм байна уу? Нэг өөд. Өөд ирэх танаа юм. Тийм үү? Хм. Хутга юм уу? Нөгөө бүтцийн дотор бохилч юм. Тэгэл хутга мутга нөгөө энэ шүү дээ. Ингээд үйт байгаа. Надаа хүн ийм 2 3 чи авчихсан. Үн гайвал юм шүү дээ. Тэгээ халаалчихсан. Нэг хөдөө хор. Ус шүү дээ. Баах. Энэ нэг айтаг моос тарж ирэв. Энэ юм бол. Аа энэ их хэвчээ. Цогтой шууд ингээд өгтөрцөөнүүд юу те. За. Сая ирэн цагаан сараас өмнө энд орж ирсэн юм. Тхэн юм илгэлэх юм гэж өндөө гэсэн. Гэтэ өмнөстэй хэрэгтэй юм. Тийм үү те. Я одоо энэ жишээ дээр аягүй хэрэгтэй. Тэгээ чанартай мөртлөө өмнө анги боломж юм шүү дээ. За чи авд нэгийг сонгочих гэсэн. Энийг нэм үү, тэр нэм үү? Авд үл энэ хэлэх хэрэгтэй. За. За тэгвэл надах нь авд чи. За тэгвэл нөгөө өгөөд нь. Энэ нь илүү сонирх хэрэгтэй юм шиг санагдаж байна. Дараа надаас. Тэгвэл хаалт авчих шүү дээ. Ганц нь болно. Надад хорсон. Дараа нэг их хан манаа ингэ цаас та зург мөрөнгө ингэ барах төгтөх юм шиг хана нөгөө одоо жишээлбэл аюул байдлаа ангаад одоо жишээлбэл цаана төгний шугам байвал төгөн зүгжвэн шүү дээ. Энэ миний ингэ оо энэ цаана нөгөө энэний цаана утсан юм уу ингэ айгу хэрэгтэй юм бий. Next time дараагийн за дараагийн удаа явах юм. Үл за энийг амар. Тийм үн чи юм хэрэгтэй юм уу? Энэ үн чи юм заах тэр үеимтэй бол мөсний загасчил төвж болчих. Олон жил загсан гэж байна. Тэр нь бол мөсний загасчил нэг ой гэж болоод байна. Ийм харчин болно. Ийм готлтай хадаар алцсан шүү дээ. Ийм готлох бол тэгэл хүлдэж өгөх юм шүү дээ. Next нь амар хүнд үү? Гайгүй. Гайгүй. Тэ ийм том гэхэд гайгүй юм байна. Баах уу. Энэ айгүй сайн готл юм шүү лээ хүмүүс. Next time готл цай. За. Яа. Тэ за билгээ аваарай. За баярлалаа. Астаа гоё дэлгэр байна. За хоёртаа дахиад ирээрэй. За хинээ дахиад. Дараагийн удаа ирэхээр авах юмнууд аль хэдийнэ сая боцсон. Боцсон аа. Тий. Яа, хаад нөгөө хараасаа бараанууд нүгдэж ирнэ. Аа за. Тэр үед дахиад нэг зуны. Тэр нөгөө
Үүсүүс авах юм ихээр. За тэгээ. За баярлаа. Залуу хари дам билэг авсан залуу гэж яриг нэрэг. Түрхий баярлаа тах юм. Сууд тий. Би YD юу нэ? Халаа зааж суугаа. Шо. Ой, онгоч шээ. Ингээд. Хатаа. Тэ чуучмо? Яг ин ярмагийн гүр давхаас наа. Энэ. Энийг одоо эргэж орж ирэл. Замынхаа баруун талдаа. MSM. Зээ. Цугаас ч арай жоохон айдаа. Харин тийм бас тий. Тэгээд багаш нь чи. Би чамаагаад нэг үндий та. Ээ бай юу үндий юм уу? За за бабай хараа. За бабай. За бай. Тамташо. За бабай. За. Арай олзий. За тэгээ гамбаагаад бас хоёр авда бэргийн авчаад нөгөө хит оны юм уу стори дээр хийсмээс нэг орс залуу. Я хям юмтай сиртэй юм баглаа бизнес гадаад гэсэн чинь юм хайсаара. Нэг тийм сир мэртэй баглаа барьсан байна. Тэрийг бүр ингэж цаавал хиймээр санагдаад дэлгүүр ууж материалын авчаа гэртээ ирсэн. Тэгээд хийх гэж зогсож байна. Тэгээд бас яа миний тэгтээ ингэ авсан хямнууд яг буруу хям авцгаа лээ. Яг ингэ минийх ингэ нэг нь ингэ хав хатууд гэсэн нөгөөх нь ингэ зөв зөөлхөн. Тэг модондоо ингэ зоогдохоор тэгээд бас дээрэс нь хэлбэрт оруулж болохоор төрлийн хям зайд сонгох хэрэгтэй юм биш үү? Та хэрэг хийх гэж байгаа болов уу? Ямар харж байна хөтөдөө? Аа нэг халуу тий хараад. Амба ирэх гээд бүр сандраагаад байж байна. Аа нэг ирэх гээд сандраад байна. Стройн те? Мэ стройн. Идэ зүрхний зүрх зүрхний. Хараа тас. Аа, мэдэх болов. Яна аа, нэг бол. Окей. Нэш аваад. Биний си тогоо юм чадахгүй маань ажил. Тэгээ тэр шиг тэгээ яах вэ? Хөөж дөө энэ яах вэ? Тэгээ нэг хөдлөх юм бол зур шат бүгдээрээ салаад болчих жоогдгоо. Эгс чи бүгд унтчихсан юм байна. Аа. Аа. Стагой харж дээ. Энэ их гой үнэлтэй нэг юм. Тийм. Их гой үнэлтэй. Аа энэ бас юу юм бэ шүү дээ. Аа за баярлалаа үнсээ. Хм.
юм даас өгсөн байх тий. Миний тэтэр шахаад гаднах нь угааж байгаа юм чи. Аа, миний ганд үтээ. Би тэт угааж байна. Чинэ дараа. Та чи дээр одоо гоё нэг. Гоё намсаа. Тий, гоё. Өрчөөс юм шүү. Үгүй ээ. Гоё юм байна. Миний хараачтайэр би сая гадах чинь зоогч байгаад гараа ингэж. Гараа гарлуу гоцоогоо би юус болгоцсон. Одоо. Сая та. Сая та. Сая та. Аа, юу юм? Жаамдаа уусан цаарын шин. Яа, цаа ингэж өндөрлөө.